Та сайн байна уу? Сайн байна. Хүүхдийг чинь авчирлаа. Юу? Эгч маань таныг их хүлээсэн. Харин тэгэхэд та. Юу болоод байгаа юм бэ, Сүхээ? Юу эгч? Чиний нөхөр чинь миний эгчийг алчихлаа. Чиний хүүхдийг төрүүлэх гээд миний эгч үхчихлээ. Одоо чи энэ хүүхдээ өөрөө ав. Би чиний хүүхдийг өсгөх нь битгий хэл. Харахыг ч хүсэхгүй юм. Үгүй, та нар ч одоо юу дэмий балай юм яриад байгаа юм бэ? Энэ хүүхдээ ав, энэ чинь миний хүүхэд биш. Чиний хүүхд гэдгийг чинь хүн болгон мэдж байгаа заа юу? Чи одоо зовхоо мэдсэн бол тэр үедээ хэрэггүй жаргаж те. Новш.